Бизнесийн зээлийн хүүг ирэх 7-р сарын 1-нд хүртэл 11% болгох боломжтой гэж улсын хурлын гишүүн Амартүвшин үзээд засгийн газар болон Монгол банкнд санал хүргүүлжээ. Хэдийгээр Монгол банкнаас зээлийн эргэн төлөлтийн хугацааг хойшлуулах шийдвэр гаргасан ч удаа дараа ингэж хойшлуулах нь банкны салбарт асуудал дагуулах эрсдэлтэй юм байна. Зээлд иргэд хүсэлт гарган ирэх оны 7-р сарын 1-нд хүртэл төлөлтөө хойшлуулагч энэ нь асуудлыг бүрэн шийдэхгүй гэж улсын хурлын зарим гишүүн үзлээ. Мөн зээлийн хүүг дөрвөн хугацаанд 11% болгох боломжтой байна. Харин зээл төлөлтийг удаа дараа ингэж хойшлуулах нь банкны салбарт асуудал үүсгэн, тиймээс банкудаа хөрөнгөжүүлэх дэмжих ёстойг Монгол банкны албанаас анхааруулсан. За энэ дэмжлэгийг 2021 онд санхүүжигдэх зарим үзий аялал жуулчлалын чиглэлийн барилгуудыг түр зарцаж олгох боломжтойг Амартүвшин гишүүн ярьлаа. Монгол банк бол нэг тодорхой шийдвэрүүдэд гаргасан бодлогын хувьд 6% болгож бууруулсан. Тэгэхээр банкудтай өнөөдрөөс би ганц хоёр банктай холбогдлоо. Тэгээд өөрсдийнхөө шугамаар хадгаламжийнхаа хувьд бас дөрвийн хадгаламжийн хувьд бууруулж байгаа. Их үсрийнхаа өртгийг бид бууруулж байна. Тэгээд эргэд болон ач холбогдлуудад гаргадаг зээлийнхаа хувьд бид бас бууруулах тал дээр ажиллаж байна гэж хэлж байна. Яг нь мэдээж хэрэг цаг хугацаа бол айгүй чухал байгаа. Одоо яг одоо бизнесүүд ихэх бизнесүүд зогсон байдалтай байна. Тогтмол одоо сар болгон гардаг цалин одоо төлбөрөөс янз бүрийн зарлууд нь үргэлжлээд явж байгаа. Гэтэл тал дээрээ тасарсан байгаа болохоор гол одоо зарлагын нэг болдог зээлийн хүү болон үндсэн зээлийн төлбөр олон нэлээд юм хүн тусч байгаад бол амс үндсэн зээлийн бол хоошлуулж байна. Харин бүгд нь горимцтад явчихвал 7 сарын 1-ээс хойш нь горимцтын хувьд нэг дор төлөх гэж бас би нэлээд юм өндөрл бичмэн гэж би үзээд байгаа байхгүй. Энэ хугацаанд цалин болон бизнесийн зээлийн жилийн дундаж хувь дунджаар 16.4-с 21, 6%-аас 11% болгож бууруулах тооцоо гаргасан. Хэдийгээр Монгол улсад банкны зээлийн хувь өндөр байгааг сүүлийн 20 жил бодлогын түвшинд ярьж хэлэлцсээр ирсэн ч өнөөдөр банкны зээлийн дундаж хувь өндөр хിവэр жилийн 20 орчим хувьтай үргэлжилж байна. Ер нь бол ингээд яг энэ хэцүү үед банкудад маш бага одоо өртөгтэй тийм их хөсөөрөөр дэмжиж өгөх юм бол банкуд цаашаа ирээд бол ач холбогдолтой олгосон зээлийнхаа хүүг тодорхой хугацаагаар бууруулах тийм боломж байна. Энийг та нар яаралтай судлаад хэрэгжүүлж байгаа гэдэг салаар хэлсэн байна. Боломж байгаа гэнэ үү? Миний бодлоор бол байгаа. Тэгээд би яг үргэлжлүүлээд бол Монгол банкны өдрлөгтэй уулзсан энэ талаар ярина бас хурлын дэргэд байгуулагдсан зээлийн хүүг бууруулах ажлын хэсэг байгаа шүү дээ. Тэр ажлын хэсэг дээр бас энийг ярих гэж бодож байгаа. Энэ чуулганаар бас энэ асуудлыг бичиж Монгол банкнаас зээлийн хүүг бууруулахын тулд инфляцийн тогтвортой нам төвшөнд байлгах, гадаад валютын нөөцийг нэмэгдүүлэх, улсын гадаа дүрийг тогтвортой байдлыг хангах, төсвийн сахилгыг хангах, мөчлөг сүрсэн макро бодлог хэрэгжүүлэх, эдийнсхийг төрөлжүүлэх, дотоод хөрөнгөлийг нэмэгдүүлэх зэрэг зохицуултыг хийх шаардлагатай гэж тооцжээ. 11-р сарын 11-нээс гэртээ хөл хорионд орсон